Хүүхдүүдээ та нар гадаад орноо аав ээжгүйгээр өвөө эмээтэйгээ эсвэл найзуудтайгаа бүр эсвэл багштайгаа тэмцээн уралдаанд оролцохоор яваа бол хэлээр хэрхэн нэвтрэх тухай бид хоёр мэдээлэл өгөх гэж байна шүү. Анхаарлаа хандуулаарай. Хүүхдийн аав ээж дагуулж аваагүй тохиолдолд дагуулж авж байгаа хүн дээр дотроодын байгууллагаас итгэмжлэл аавна. Итгэмжлэл эцэг эхийн барин бичиг хүүхдийн төрсний гэрчилгээний хуулбарыг хавсаргах хэрэгтэй. Хэлчин ах эгч нар маань Монгол улсын хэлээр нэвтэрч байгаа хүүхдийн биеийн байцаалтыг тодруулах, итгэмжлэлийн үндсэн дээр бусдын хүүхдийг харгалзан яваа хүний биеийн байцаалт ямар зорилгоор хүүхдийг дагуулan явж байгаа, тухайн хүүхдтэй ямар холбоотой болох гээд дэлгэрэнгүй мэдээллийг шалгаж нэгтлэх тул та бүхэн шаардлагад нийцүүлэн бичиг баримтаа бэлдэх ёстой шүү. Хэрвээ таны дагуулж авсан хүүхэд эргэж хэлээр орж ирэхгүй тухайн гадаад орноо суралцгаа үлдсэн юм уу ямар нэгэн шалтгаантай үлдсэн бол мөн хэлж ах эгч нар маань эргэж иргээгүй шалтгааныг тодруулна. Жишээ нь гадаадд үлдсэн хүний хаяг, үлдсэн хүний мэдээлэл, утасны дугаар болон холбогдож асуух шаардлагатай мэдээллүүдийг бүрэн авсны дараа улсын хэлээр нэвтрүүлнэ. Хэрвээ мэдээлэл авахгүй хаана үлдээсэн тодорхойгүй бол цагдаагийн байгууллаганд шалгуулахаар шилжүүлдэг гэдгийг хүүхэд авч гарч байгаа хүн бүхэн мартаж болохгүй шүү. Таны хүүхэд олон улсын уралдаан, тэмцээн болон сургууль солилцоогоор гэх мэт явах гэж байгаа тохиолдолд тухайн хүүхдүүдийг авч байгаа багш нар итгэмжлэл хийхээс гадна цагдаагийн байгууллагын тодорхойлол давхар авсан байхыг шаардах тул баримт бичиг бүрэн бүрдсэн хэсгийг нягтлан шалгах ёстойг анхаараарай. Сайн яваад ирээрэй. Та бүхэн сайхан аялаад ирээрэй.